Hi, би магистр докторийн ангийнхан MT явсан талаар бичлэг оруулах гэж байна. Манай техникийн жил болгон ерөөдөө workshop маягаар MT явдаг. Энэ удаагийн MT болохоор намын сумын явчаад ирсэн. Тэгээ уг нь бол аль 10 сард явчаад ирсэн. Тэгээ бичлэгээ эвлүүлэх гэсээр байгаа дуудчихлаа. За ингээд энэчнээсээ завиндаа суугаад намын сум руу орно. Ингэж агаараар орж болт юм билээ. Үнэн нь 49,000-аас 52,000-ийн хооронд байсан. Месамдаа ирлээ. Хөрхөр хэмтэнтэй байсан. Цацаг дээр уул харсан чинь ойртохоор хацдаг гэсэн. Хацж илээ. Манай найзыг хадсан. Арлаад ирсэн галт тэрэг автобус дугуй төрөлсөлж болдог. Бид нар болохоор энд явах гэж ирсэн бай гэхээр арлыг төлөвлөсөн хүний лекцийг сонсохоор ирсэн байгаа. Тэгээ би лекцнээс нь бүгдхэн эсрэг сонсгоё. 계란 깨는 것들 밖에서 깨면 후라이가 깨고 안에서 깨고 나오면 날아간다. 후라이와 불라이 차이. 남이 깨주면 먹이가 되고 내가 깨면 날아갈 수 있다. 어쩔 거냐. Айгу мундаг хүн байсан. Тэгээд анх энэ арал дээр ирэхэд амар их сүүжний шилжүүлсэн гэдэг. Тэрийг яаж дахин боловсруулж ашиглах уу гэдэг. Тэднээс янз бүрийн аргаар хантаад гоёл чимэглэл, гэрэл, овжуур болгож ашигласан талаараа бас дурдсан. За энэ болохоор ярьж байгаа юм нөгөө нэг байлдааны онгоцны энэ утаагаар зураг талаар анх сэдэж зураг зуржсэн талаараа ярьсан байгаа. За ингээд манай ихтгэл тусаад гараа авчихсан чинь олон үндэстний юм хөгжмийн үзэсгэлэн болж байсан. Тэгээд доошо буугаад харсан чинь ингээд зэнзэн хөгжим. Энэс олон хөгжим байсан л да. Зөндөө хөгжим байсан. Тэгээд за энэ аваад хөгжим байна. Шанз байна. Тэгээд мөрөн хуур, товшуур харагдаж байна. За тэгээ гараад хүлээж байгаа завиндаа суугаад за барилах газар руу явсан. Завин дээр бас хөрхөн олон үндэсний төвнүүдтэй энийг бас албаар санаачилсан гэсэн. Бидний барилах газар болохоор ийм газар байсан. Уг нь бол амар хөөрхөн гэр бүлэрэж найзууд явах зүгээр юм билий. Гаднаа бассейнтэй тэгээд харагдсан амар хөөрхөн гол нь харагдаад өглөө болох гоё юм лээ. Кофе гааруул гэж бодсон. Тэгээд орой хоолоо идэж байна. Орой хоолоо идчихэд гадаа бас арга хэмжээтэй бид нар. За тэгээ нэг тоглоом тоглоулаагүй. Уг нь бол тоглолтгүй л да гэсэн чинь энэ удаа тоглоулаагүй. Тэгээд ерөөхдөө багш нараас асуулт хариултын юм болж өгсөн. Тэгсэн чинь манай техник хэрэглэгчийн 60 насны төрсөн өдөр гээд лаулал гэсэн. 한가부터 앉으셔도 앞바퀴도 너무 좋아요. Өнгөрсөн жил би уг нь хонсон. Тэгээ энэ жил сонно гэж бодоод жинхэнэ бичлэг хийе гэж бодсон чинь тийм оролцсон. Тэгээд нэлээд удаан багш нартайгаа, профессоруудтайгаа бүжиглж байгаа. Хоорондоо бас ингээд коммуникейшн үүсгэх нь бас MT-ийн бас нэг зорилго. Тэгээ энэ өдөр нөгөө нэг програмчтэй байсан. Тэгээд үзэж чадаагүй. Тэ яг энэ нэг жижиг хөөрхөн үзье. Тэгэл 10-11 болж байхад дуусаад хүмүүс нь үлдээд би гэрлөө ирсэн. Тэгээд ядаж өрөөндөө дөрүүлээ байна. Тэгээд ихэнх нь өрөөний явцлаа. Тэгээд би ч гэсэн бас авцсан. За баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye bye.